газар дорого ураны цөмийн энергийн шатлбар галтуулын магнитуд газар хөдлөлтийн үйл ажиллагаа одоо шууд холбоотой очир бас аюултай нөхцөл байдал үүсэж байгаа. Ер нь Улаанбаатар хотод маш аюултай байдалд орсон байна. Галтуулын ураны цөмийн энергийн хөдөлгөөн үүсэж байгаа учраас газар хөдлөлт байгалийн онц ноцтой үйл ажиллагаа явагдаж магадгүй Монголын ард түмэнд хатуу сануулж байна. За одоо ажиллаж байгаа онцгой байдлыг татан болгож эх орондоо үнэнч эрчүүдийг Монголын ард түмэнд үйл ажиллагаанд татан оруулж болохыг шаардаж байна. Дашуун компанитай холбоотой асуудал бас байна. Энэ компани нэрээр тусгай үйл ажиллагаа явуулж байгаа. Бүдэгийн Алтан Туяа гэдэг Наран Туул дээр гоо сахны бараа зурдаг эмэгтэйг ирүүмэн хариуцлагаар шууд татаж эх орноос ургасан үйл ажиллагаа явуулж байгаа. Харгас үйл ажиллагааг насан зогсоохыг одоо Монгол Ард Түмэн өнөөдөрс эхлээд шийдвэртэй болох нь хийж эхэлж байна. Газар дор Афганистан Талибаны хордон сэтгэх үйл ажиллагаатай холбогдуулж маш олон хүн байгаа учраас маш аюултай байдлыг дасан зогсоохыг үйл ажиллагааг Монголын Ард Түмэн хатуу анхааруулж байна.